Хамтлаг 20-ны нэвтрүүлгийн шинэ дугаараа үзэгч та бүхэнд Ховд аймагаас хүрж байна. Тэгэхээр Ховд аймагт нэг үе ботход үйлдвэрлэлийн хөгжилд ахиж гарсан ийм сайхан мэдээ байна. Ховдчууд өнөөдөр юу хийж бүтээж чадаж байна? Бид та бүхэнд үзүүлэх хэрэгтэй. Ховд аймгийн жилийг баялаг бүтээгчдийг дэмжих жил болгон зарласан аймагуудын нэг. Аймгийн хэмжээнд нийт 923 аж ахуйн жиргэн үйлдвэрлэл эрхэлж, 70 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж, жилд дунджаар 7 тэрбум 842.2 сая төгрөгийн борлуулалт хийгээд байна. Үүнээс жижиг дунд үйлдвэрлэл жинтэй байр суурь эзэлнэ. Жижиг дунд үйлдвэрлэлийг чиглэлээр ангилвал хүнсний үйлдвэрлэл 138, эсгий сүлжмэл, арьсан идэл 42, мод модон идэл 78, ахуй үйлчлэгээ 220, барилгын материалын 47, мал аж ахуй 58, газар тариалан 179, худалдаа үйлчлэгээ 126, бусад чиглэлээр 35 иргэн аж ахуй нэгж үйлдвэрлэл эрхэлж байна. Эндээс онцлог үйлдвэр бол номын шилтгэн констракшн компани Эко нүүрсний үйлдвэр юм а. Энэ үйлдвэр шин технологи нэвтрүүлж Ховд аймагт анхудаа Эко нүүрс үйлдвэрлэж байна. Энэ нүүрс утаа угаарыг багасгаж байгаагаараа онцлог. Эко нүүрсний 90% нь хөшөөтийн сайн чанарын нүүрс, 10% нь утааг бууруулах бодис болон илчээ удаан барих бодис оржээ. Тэгээ агарын бохирдлыг бас багасгая гэж бодсон. Тэгээд гадагшаа нөгөө урсгалаар гарч байгаа манай одоо нутаг нүүрс чинь урсгалаар аягүй хямдхан гадаадд зарагдаж байгаа. Тэр нүүрсийг Монголд ашиглая л гэж. Энэ болохоор одоо нөгөө хог хаягдл байхгүй. Тэгээд одоо хүн одоо нөгөө нүүрс хагалж одоо цаг зав барахгүй. Тэр талаараа бас их давуу талтай. Тэгээд одоо сая нөгөө шинхэн нэгдсэн болохоор одоо хүмүүстэй одоо бас танигдаад бас их аягүй их сайн үнэлэмж авж байгаа. За одоогоор Ховд аймагтаа борлуулж байна. Одоохондоо Ховд аймагтай. Гэхдээ сумууд руу бас ганц нэг явсан. Энэ үйлдвэр цаашдаа зэрэгэлтэйг сумд баруун 5 аймагт нүүрсээ нийлүүлэх зорилготой. Ингэснээр хөдөө орон нутагт сүүлийн жилүүдэд санаа зовоох асуудал болсон агарын бохирдол буурч, иргэд хэрэглэхэд хялбар нүүрсийг хямд уртгаар худалдан авах боломж бүрдэгнэ. Ховд аймаг барилгын материалаа дотооддоо үйлдвэрлэдэг болсон өөр нэг сайхан мэдээ байлаа. Аймагтаа шин технологи нэвтрүүлж импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа энэ төрлийн үйлдвэрүүдийн үйл ажиллагаатай баялаг бүтээгчдийг дэмжих холбооны удирдлагууд танилцж байна. Western Holding компани барилгын материал, төмөр бетон хийцийн үйлдвэрлэл явуулж байна. Тэр дундаа урьд нь импортоор авдаг байсан хуучилтын нүхтэй хавтан, ялуу, цахилгаан дамжуулах агаарын шугамын тулгуур бетон, замын ус зайлуулах хоолойн гогцоо зэргийг үйлдвэрлэж байна. Эдгээрийг үйлдвэрлэдэг болсноор Ховд болон баруун 5 аймгийн хэрэглэгчид Хятад болон Оросоос барилгын материал импортлох нь багасжээ. За ер нь бол Оросоос бол ер нь зогссон шүү дээ. Оросоос орж ирдэг дөө бетон тулгуурууд бол яг хуу Хятадаас бол яг хуу тэр ойрхон байдаг ч юм уу те зарим нэг жижиг хэрэгцээтэй улсууд бол Хятадаас цөөхөн оруулж ирж байна. Ер нь бол одоо манайх бол энэ баруун 5 аймгийнхаа 80-90% шахуу одоо тулгуурын хувьд бол хангаж байгаа. За энэ босоод ингэдэхийн замд бол энэ ус зайлуулах хоолой 1500-ийн хоолойг бол хоёр зам дээр нь нийлүүлсэн. Зарим замдаа нь зөвхөн хэмжээгээр нийлүүлсэн байж байгаа. Одоо энэ жилийн хувьд бол одоо үргэлжилж байгаа цааших замд одоо нийлүүлнэ гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Western Holding компани Ховд аймгийн 50 иргэнийг ажлын байраар хангаж байна. Барилгын үйлдвэрлэл эхлэхээр үйлдвэрлэлээ үргэлжлүүлэн явуулахаар бэлтгэл ажлаа хангаа ажиллаж байна. За баялаг бүтээгчдийг дэмжих холбооны удирдлагуудын үйл ажиллагаатай танилцсан дараагийн үйлдвэр Татан түнгэл компани талах нарийн боовны үйлдвэр байлаа. Тус үйлдвэр 40-оос 45 нэр төрлийн талах нарийн боо үйлдвэрлэж аймгийнхаа төдийгүй сумдын талах нарийн боовны хэрэгцээний дийлэнх хувийг хангаж байна. Ховд аймгийн иргэд нэг үе бодоход дотоодын үйлдвэрлэлээ сайн дэмждэг болсныг үйлдвэрийн ажилчид онцолж байна. Одоо бол нэг үе бодвол хамаагүй хүмүүс бас орон нутгийнхаа ямиг авъя нөгөө энэ тэндээс тээвэрлэгтээд ирж байгаа бүтээгдэхүүнийг бодвол шинэ байгаа энэ төр гэдэг ойлголт хүмүүст хамаагүй илүү болчихсон. Одоо бол ямар ч байсан орон нутгийнхаа ямиг дэмжиж гэдэг бодолтой болцсон гайгүй ерэн тэр тал дээр бол Наран хүнсний үйлдвэрийн хамт олон өнгөрсөн жилээс зэрэгэлдэх Баян Улгийн аймагт бүтээгдэхүүнээ нийлүүлж эхэлжээ. Ховдод талах нарийн боовны жижиг цех мөн хэд хэдэн үйлдвэр байдаг тул талах нарийн боовны борлуулалт сүүлийн жилүүдэд тийм цаангүй байх болжээ. Тиймээс зэрэгэлдэх аймаг бүр цаашлаад хил залгаа орны зах зээлийг судалж бүтээгдэхүүнээ экспортод гаргах шаардлага байгааг баялаг бүтээгчдийг дэмжих холбооны удирдлагууд энэ үеэр онцолж байлаа. За Ховд аймагт уран гартай олон ойдлчид байна. Энэ бол Ховд аймгийн зэрэг сумын үйлч охид. Тэд мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвөө төгсөөд нутагтаа ирж ойдлчин болжээ. Захиалгаар дээл загварын хувцс хийхээс гадна гол төлөв гадуур гүрэм дагна ээж байна. Сүүлийн хэдэн жил Ховд аймгийн зэрэг сумын иргэд тэдний ойсон хүрмээр гангарч байна.
Хүмүүс хоёрсан зүйлүүдийг хөдөлж авахран бахархал. Дараа хүмүүсийн усанд бахархал дараг. Тэгээд яг хаяа нэг ширүүнжил орж ирдэг. Тэргийн тэгээд засаж залруулаад энэ дээр орж ирээд хийв сурч байна. Тэгээд манай хүүхдгийг чи одоо өнөө жил бол би ер нь голдуу хүүхдийн хүүхдийг эхний ээлжинд үйлдвэрлэсэн. Одоо тэгээ сүүлд бол том хүний хүмүүс өөртөө загвараа гаргаад өгөхөөр яг өөрсдийнх нь загвараар нь үйлдвэрлэж. Борлуулалт бол аймгийн хөдөлмөрийн хэлцэд манай хүүхдүүд бас борлогдож байгаа. Бараг сумаараа авч өмсөндөө манай сум одоо бол цаашид бол би ер нь тэгээд энэ баруун таван аймагтай аймаг бас Улаанбаатар хотод явж би намар чинь 100 гаруй хүүхдтэй яваад 2 хоногийн үзэсгэлэн худалдаанд ороод тэнд бол нэлээд сайн борлуулалт хийсэн. Бараг бүгдийн борлуулж хэдэрсэн. Ер нь цаашид өвн борлуулалт үйлдвэрлэл өшөө өргөжүүлж хийн л гэж бодож байгаа. Хятадаас оруулж ирдэг байсан хүрмийг Ховд аймгийн зэрэг сумын аялалчид ингэж дотоодод үйлдвэрлэж сумынхаа иргэдийн хэрэгцээг хангаж байна. Мөн Ховд аймгийн аялалчид хэсэг бүлгээрээ нийлж хоршоо болон ажиллаж байна. Тэдний төлөөлөл олгож баялагтагчдыг дэмжих холбооны удирдлагууд буян төвлийн шим хоршооны үйл ажиллагаатай танилцлаа. Энэ хоршоонд 10 гаруй аялалчин ажиллаж байна. Дээл, гоёлын болон өдөр тутмын хувцас, ажилчдын хувцас гээд бүхий л төрлийн хувцсыг энэ хоршооны аялалчид урдаж байна. Манай захиалганд бол түлхүү Монгол дээл янз бүрийн загвартай. Тэгээ Европ хувцас, пальто, эрэгтэй эмэгтэй хос бол түлхүү орж идэг. Манайх бол ерөөсөө Ховдын ард түмэн нөгөө 20 жил ажилласан болохоор бол мэддэг учраас одоо байнгын одоо захиалга ихтэй. Ялангуяа баяруудын үеэр бол манайх бол маш их захиалгатай байдаг. Тэгээд дээрээс нь одоо сумдын наад мод ойн баяраар бол манайх тэр сумын ард түмэнд бол яг захиалгаар бүх хувцсыг хийж өгнө. Сүүлд одоо манайх одоо энэ урд өрөмчөөс манад маш их захиалга ирдэг болсон. Дандаа Монгол хувцас хантаац тийм захиалгыг бол бид нэр одоо яг цаг хугацаанд нь гаргаж явуулж байгаа. Буян төвлийн шим хоршооны туршлагатай аялалчид залуу аялалчдыг дэрэгдээ сурган хоршоондоо ажилд авдаг. 20 гаруй жилийн хугацаанд олон аялалчдыг бэлтгэн энэ салбарт хөдлөө оруулжээ. Тус хоршооны аялалчид ямар ч захиалгыг төвөггүй гүйцэтгэдэг. Гэхдээ гол төлөв ганц нэгээр үйлдвэрлэдэг. За уг нь бол масаар хувцас үйлдвэрлэж хоршоогоо үйлдвэр болгон өргөжүүлэх хүсэл Ховд аймгийн аялалчдад байна. Гэвч шошиг хаддаг машин байхгүйгээс бэлэн хувцсыг масаар үйлдвэрлэж чаддаггүй. За энэ бол Ховд аймгийн аялалчдад тулгарч байгаа нийтлэг бэрхшээлээ. Жишээлбэл ерөнхий боловсролын сургуулийн одоо хүүхдийн форум үйлдвэрлэлээ. Гэхдээ одоо ерөнхий боловсролын сургууль гэсэн бичгтээ тийм логог одоо ханцуунд нь хадаж өгч тэмдэглээс хийдэг. Тэгээ энэ байхгүй болчаараа тэр форум бол үнэхээр үйлдвэрлэхэд бас төвөгтэй. Одоо хүмүүсийн шаардлагыг хангахгүй, одоо хүсэж байгаа юм хийж өгч чадахгүй ийм асуудлууд гараад байгаамаа. Ажилчдын хувцас хүүхдийн дөрөнд хувцас зэргийг Ховд аймгийн аялалчид үйлдвэрлэх боломжтой атал хувцсан дээрээ шошиг хадаж чадахгүйгээс захиалга хөрш бүгд найрамдагтаар улсын аялалчдад алдаж байна. Аялалчдад тулгарч байгаа хаяг шошигны энэ асуудал өөр бусад үйлдвэрлэл эрхлэгчдэд ч бэрхшээл болж байна. Тухайлбал энэ бол Ховдод тараг үйлдвэрлэж байгаа Ховд Sky компани. Мөнгөлөг нэртэй таргийг энэ компани үйлдвэрлэж аймгийн болоод бүх сумдын сургуулиудын үүдийн цанд нийлүүлдэг. Сүүгээ малчтаасаа авдаг техник технологиор бүрэн хангадаж ажлын арга барилаа аль хэдийн олсон гэд үйлдвэрлэлийн явцад саад үгүй. Гэтэл сав баглаа бодлын асуудал энэ компанид гацаа үүсгэсэн байна. Ховдод сав баглаа бодлын үйлдвэр байхгүйгээс 1500 км-ийн ас Улаанбаатар хотоос Хуванцар сав захиалан хийлэгдэг мөн тарганы гялгар таглааг хөрш хятадд захиалдаг. За энэ тохиолдолд сав баглаа бодол тээврийн зардал шингэж бүтээгдэхүүний үн өсдөг байна. Мөн сав баглаа бодлоо их хэмжээгээр буюу хэдэн 10 жил хэрэглээ дуусахгүйгээр захиалах шаардлагыг хятадууд тавьдаг ажээ. Сав баглаа бодол хэцүү манайх ч одоо Улаанбаатар хотын чадах дээрээс энэ савыг авдیں۔ Тэгээд тэндээс аваад эн чинь тээврийн зардалтай 1000 хэдэн зуун км тээврийн зардал нэмэгдээ өндөр өртөгтэй ирдэг. Тийм учраас энэ баруун бүсийг ядахта манай аймагт биш юм аа гэхтээ баруун бүс дотор нэг сав баглааны үйлдвэртэй байх юм бол манайх энэ саваа авчиж болж энэ дээдлийн тагийг бас гадна хийлгэж байна. Эднэрийг бол орон нутгатаа хийлгэж авах юм бол биднэрт ч хэрэгтэй бас орон нутгийн үндэсний нэг үйлдвэрлэл хөгжиж явах юм болов гэж бодож байна. Ховд аймаг дээр ч гэсэн бас үйлдвэрлэлүүд үйл ажиллагаатай танилцаад явж байгаа. Тэд бас маань жижиг дунд өрхөн үйлдвэрлэл дээр бол энэ сав баглаа асуудал байсан. Толгомцсон маш чухал асуудал байдаг. Энийг бол өнөөдөр баялаг хөтөөгч дэмжигчид болгон зарлж байгаа аймагуд маань баялаг хөтөөгч дэмжих холбоо бас энэ дээр санаачлагтай ажиллаж аймгийн удирдлагууд маань бас ажлын төлөвлөгөөнд энийг оруулж энэ жил бол одоо баялаг хөтөөгч дэмжигчид болгон зарласан ажлын хүрээнд бол энэ сав баглаа бодлыг нэр төрөнд шийдэх, хоёрдугаарт энэ борлуулалтыг их сайн дэмжиж ажиллах хэрэгтэй байгаамаа. Одоо
манай монголчууд маань бол одоо их бага хэмжээгээр ямар нэг байдлаар бол үйлдвэрлээд байна. Энэ үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүнийг борлуулалт маш чухал, тийм ээ. Одоо монголчууд бид өөрсдөө их оронч худалдаа авалт хийх хэрэгтэй. Энэ утгаараа манай баялаг хөтгөгч дэмжих холбоо бол Монгол орон даяар Монгол үйлдвэрлэл миний хэрэглээ гэдэг уриалгыг хэрэгжүүлээд бас энэ аймгийнхаа үйлдвэрлэлүүдийн үйл ажиллагаатай танилцаад явж байгаа. Энэ дээр бол одоо мэдээж бас борлуулалтыг нэмэгдүүлэхийн төлөө манай холбоо ажиллаж байна. Ухаан орон нутгийн удирдлагууд ажиллаж байна. Ухаан орон нутгийн иргэд бас үндэснийхээ бараа бүтээгдэхүүнийг худалдаж авах, дэмжих энэ хамтын дэмжлэг, хамтын ажиллагааны дүнд бол үндэсний үйлдвэрлэл өнөөдөр бас сэргэж хөгжих тийм боломж харагдаж байгаа учраас өнөөдөр төр засаг бас эрх зүйн орчныг бас сайн шинжилж өгөх хэрэгтэй харагдаж байна. Өнөөдөр маш олон татвар авж байна. Тэр тусмаа одоо орон нутгийн үйлдвэрүүд бол татвар одоо олон төрлийн татвар төлөх бол хүндрэлтэй байгаа. Тийм учраас татварын уян хатан бодлого хэрэгтэй байна. Дээрээс нь одоо энэ мэрэгжлийн хяналтуудын янз бүрийн шалгалтууд байдаг тийм ээ. Дээрээс нь энэ бэлтгэс бүтээгдэхүүнийг дандаа гадаадаас юм уу Улаанбаатараас татж байна. Тэгэхээр орон нутгийн үйлдвэрлэгч нар дээр бол их олон давхар ачаад давхар ирж байгаа. Дээрээс нь өртөг одоо нэмэгдэж өртөг шингэж өндөр өртгөөр гарч байгаа учраас нэгж бүтээгдэхүүнийхээ өртгийг боолгоход их хэцүү. Учраас энэ асуудлуудыг бид энэ баялаг хөтгөгч дэмжигчид болгон зарласан энэ ажлын хүрээнд бол хамтарч олон сайхан асуудлыг шийдэж баялаг бүтээгчд орон нутагтаа үйлдвэрлэлээ явуулж баялагийг бүтээж сайхан амьдрах боломж бол бидний явж байгаа ажиллаж байгаа аймаг болгонд сон болгонд бол харагдаж байгаа. Баялаг хөтгөгчдийг дэмжих холбооны удирдлагуудын үйл ажиллагаатай танилцсан дараагийн үйлдвэр хан жаргаланд Ховд хоршооны хямны үйлдвэр. Тус үйлдвэр Ховд аймагт анхлан хям махан бүтээгдэхүүн үйлдвэрлэжээ. 2004 онд 2 төрлийн хям үйлдвэрлэдэг байсан бол өдгөө 23 нэр төрлийн хям махан бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг болжээ. Манай хол яг ямар ч байсан тууштай ууггүй ингээд өдөр тутам үйлдвэрлэлээ явуулдаг шинээр. Тэгэхээр зэрэг шинэ бүтээгдэхүүн, хүнсний бүтээгдэхүүнийг одоо хэрэглэгч нар хэрэглэж сурсан байна л да. Одоо манай ховдын иргэд бол баяр ёслоос илүү хэрэглэж байна. Тэгээд жирийн энгийн үед ч гэсэн одоо манай ховдынхан бол аягүй сайн хэрэглэж сурсан. Энэ бол яагаад гэвэл манай үйлдвэр доктортой өдөр тутам шинээр бүтээгдэхүүнээ гаргаж идэх юм бас үлдэн болоо гэж бодож байгаа бид нар. Бидний бодож байгаа нэг юм бол орон нутгийнхаа тариаланчдтай одоо ярилцж байгаа. Одоо сонгон, сармис, зайд, гойн дэдрийг тариалж байгаа манай тариаланчид. Тэгэхээр зэрэг энэ орон нутгийн хөрсөн дургасан амтлагчдыг бид ашиглаад махан бүтээгдэхүүн ховдын одоо нэг сайхан брэнд тийм махан бүтээгдэхүүн гаргах юмсан. Энэ нь бол хэрэглэгчдийн эрүүл мэнд одоо тэр зөв зохистой хооллолт нь бас маш чухал. Тэгээ энийг бол бодож явж байгаа. Тэгээ энэ нь биднэрт юу хэрэгтэй вэ гэхээр эрдэмтдийн судалгаа, бидний өөрсдийн бас их судалгаа, зах зээлийн судалгаа, дээрэс нь эрүүл ахуй одоо тий тэр хүнсний эрүүл байдлын одоо томоохон судалгаанууд бас хэрэгтэй юм уу гэж бодож байгаа. Хүнсний чиглэлийн боловсон өвчин Ховд аймагт дутагдaltaй байдаг тул хан жаргаланд Ховд хоршооны хамт олон аймгийнхаа мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвд махны чиглэлийн мэрэгжилтэн бэлтгэх хүсэл тавьжээ. За одоогоор аймгийнхаа ажилгүй байгаа залуучуудыг хямныхаа үйлдвэрт сурган бэлтгэж ажлын байраар хангаж байна. Хан жаргаланд Ховд хоршооны үйлдвэрлэсэн хям махан бүтээгдэхүүнийг ховдчууд хэрэглэж зансан. Сүүлийн жилүүдэд зэрэгэлдэх Увс Баян Улаан аймагт бүтээгдэхүүнээ борлуулж эхэлжээ. Гэхдээ хотоос том компаниудын үйлдвэрлэсэн хям махан бүтээгдэхүүн аймагт нь худалдаалагдаж байгаагаас зах зээл шахагдаг нөхцөл үүссэн байна. Тухайлбал Ховд дахь номын супермаркетын дэлгүүрээр хан жаргаланд Ховд хоршооныхон бүтээгдэхүүнээ борлуулахад хурдан муудаж байна гэх гомдлыг тавьдаг байна. Тэр муудах ёстой юм аа. Яг тэгвэл энэ амьд организм тий сүү мах гэдэг бол өөрөө ингээд нөгөө амьд бактериар одоо өсөж үржиж идэг юм бүтээгдэхүүн гэж одоо эрдэмтдүүд маань хэлдэг шүү дээ. Тэгээд тэр утгаараа бол энэ бол муудах ёстой. Тодорхой хэмжээнд хадгалах хугацаанд байгаа. Тэгээд тэрнээс цааш мод. Тэгээд тийм учраас бид нар өдөр тутам үйлдвэрлэлээ шинээр явуулдаг. Тэгжээж бид нар ховдынхаа хэрэглэгчдийг эрүүл цэвэр хүнсээр хангахыг зорддог. Хятадд юм уу ингээд гадаад ингээд явж байхад бол юу лангуун дээр ингээд гялгаруудтай хям хүчтэй хямнууд ингээд тавьсан байдаг л да. Тэгээ хөрөгчөнд байдгүй тэр нь зүгээр ил задгаа байж идэг. Тэгэхээр зэрэг ямар учиртай энэ тэр бол айгүй их тийм удаан хадгалах төсвөртэй тийм бодисуудыг ашигласан байна уу гэж боддог л да. Бид нар бол цэвэр махаараа хийж ийн махан бүтээгдэхүүнээ одоо хувиргаж өөрчилж хийж байгаа болохоор энэ бол тодорхой хэмжээнд бас муудах юм аа. Тэгвэл хадгалах хугацаанд зөв хадгалаад хэрэглэх юм бол бас асуудал аюулгүй гэж ингэж үзэж байгаа.
Ховд аймаг энэ жилийг баялаг бүтээгчдийг дэмжих жил болгон зарлаж, баялаг бүтээгчдийг дэмжих холбоотой хамтран ажиллахаар болсон. Энэ хүрээнд баялаг бүтээгчдийг дэмжих холбооны удирдлагууд үйлдвэрлэгчдийн үйл ажиллагаатай танилцж байгаа нэ. За Ховд аймгийн үйлдвэрлэгчдэд тулгарч байгаа дээрх бэрхшээлүүд энэ жил шийдэгдэнэ гэсэн хүлээлт байна. Учир нь хамтын ажиллагааны хүрээнд энэ жил Ховд аймгийн үйлдвэрлэгчдийн асуудлыг шийдэхээр олон ажил төлөвлөж эхнээсээ ажлууд хийгдэж байгаамаа. Тэгэхээр Ховд аймгийн энэ жилийг баялаг бүтээгчдийг дэмжих жил болгон зарласан. За энэ хүрээндээ Ховдод үйлдвэрлэв миний хэрэглээ уриалгыг дэвшүүлэн ажиллаж байгаа. За тэгвэл Говь-Алтай аймгийн баялаг бүтээгчид энэ жил хэрхэн яаж ажиллаж байна? За тэдний үйл ажиллагааг та бүхэнд одоо танилцуулъя. Говь-Алтай аймаг мөн энэ жилийг баялаг бүтээгчдийг дэмжих жил болгон зарлаж, бүтэн жилийн турш үйлдвэрлэл эрхлэгчтэй дэмжихээр болоод байгаа. Өнөөдрийн байдлаар Говь-Алтай аймагт 1055 жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч үйл ажиллагаа явуулж байгаагаас хүнсний үйлдвэрийн чиглэлээр 210, хөнгөн үйлдвэрийн чиглэлээр 268, хөдөө аж ахуйн чиглэлийн үйлдвэрлэл 280, барилгын материалын үйлдвэрлэл 64, худалдааны чиглэлийн 52, бусад засвар үйлчилгээ, боловсруулах чиглэлээр 181 үйлдвэрлэл үйл ажиллагаа явуулж байна. Үүнд нийтдээ 2500 гаруй хүмүүс ажиллаж байна. За хөдөө орон нутгийн жижиг дундын салбарынханд ажлын байрны дутагдал их бий. Тэгвэл Говь-Алтай аймагт хэд хэдэн үйлдвэрлэл эрхлэгчид нэгэнд ор цуглаж үйлдвэрлэлээ явуулж эхэлсэн байна. Үүнийг шадар туслагч компани бүрдүүлжээ. Шадар туслагч компани барьсан энэ ахын үйлчилгээний ордонд 80 гаруй ажилчид ажиллаж 14 цэг салбараас 30 гаруй нэр төрлийн үйлчилгээг үзүүлж байна. Эдгээр үйлдвэрлэл эрхлэгчдийн үйл ажиллагаатай баялаг бүтээгчдийг дэмжих холбооны удирдлагууд танилцж байна. Тухайлбал хэдэн ойдлчид нэгдэн тансаг гоёл ойдлын цехийг байгуулж үйлдвэрлэлээ явуулж байна. Голдуулав захиалгаар үндэсний хувцас үйлдвэрлэдэг. За ойдлчид Монгол улс дотооддоо даав үйлдвэрлэдэг болчихвол хямд өртгөөр бүхий л төрлийн хувцас үйлдвэрлэх боломж бий тухай ярьж байлаа. Харин одоо санхүүгийн боломжинд тааруулж бараагаа баг Улаанбаатараас татаж цөөн тоогоор бэлэн хувцас хийдэг байна. Бараагаа авчирна тийм ээ. Бараа авахд бол одоо ерөөсөн бүр 90 орж ил хямд материал авчиж хийхгүй бол одоо хотоос аваад хийлэхэр өртгөн дээр бол авчихна. Тэгтэр хөдөлмөрч чидийн бас одоо нөө худалдан авах чадвар хөдөө орон нутагтаас саархан байдаг тийм ээ. Тэгтээ зэрэг одоо бөөнөр нь үйлдвэрлээд байж чадахгүй л байна. Гэхдээ одоо бид нар энэ жилээс тийм бодлоготой байгаа. Ер нь хэн ямар хувцас бүтээгдэхүүн хэрэгэлдэг вүлээ юу авдаг вүлээ гэдгийг бодоод тэрний дагуу материал аваад ингээ бөөнөр нь үйлдвэрлэх ийм зорилготой ажиллаж байна да. Говь-Алтай аймгийн ойдлчид өнөөдөр ямар ч захиалгыг гүйцэтгэж чадаж байна. Үндэсний хувцас өдөр тутмын гоёлын гээд бүхий л төрлийн хувцсыг иргэдийн хүссэн загвараар хийж байна. Гэтэл Хятадаас орж ирж байгаа ижил төрлийн бүтээгдэхүүн борлуулалтыг нь хааж байгааг ойдлчид баялаг бүтээгчдийг дэмжих холбооны удирдлагуудыг үйл ажиллагаатай танилцах үеэр хүндий ярьж байлаа. Биднүүдийн хийж үйлдвэрлэж байгаа газар бүтээгдэхүүнээ чинь хотоос авчираад тэгээд нөгөө хужаад их хэмжээгээр үйлдвэрлэж хаад орж ирээд үндэсний үйлдвэрлэлийн юм гэж зардаг аахгүй. Энэ жил бол манай борлуулалтыг бол бүр хаасан. Манай аймагт бол 3-4 хоног энд ирээл байр түрээслэл зогсож байгаа аахгүй. Улаанбаатар хотын үзэсгэлэн худалдаа. Тэгэл биднүүдийн хийж байгаа энэ одоо дээр Монгол дээр ингээд хүүхдийн цам чинь бүгднийг хужаад үйлдвэрлээл авчирал бөөндөө зарчих нь биднүүдийн үнээс бүр хямдхан тэд нар чинь хямдхан хуцаар хийж байгаа болохоор бүрцэглэх нь айгүй эдлэгээ багтаа олчихж байгаа байхгүй юу. Тэг яг мэддэг хүмүүс нь манайхаас ирээд авчтыг. Тэгэл мэддэг хүмүүс нь аль хямд тал руу л яваад авчдаг байхгүй юу. Энэ жил бол борлуулалтын талаар маш муу байсан. Ер нь үзэсгэлэн худалдаагаар манайх нэг борлуулалт хийж чаддгүй шүү дээ. Захиалгал авдээ. Үүнээс гадна жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа иргэдэд үйлдвэрлэлээ өргөжүүлэхэд санхүүгийн хүндрэл тулгардаг тухай ойдлчид ярьж байлаа. Бүгдийг ойж чадахгүй юм гэж юусоо байхгүй. Тий. Тэгээ ганцхан одоо тэр зээлмэл хөрөнгө санхүү дээр л дутагдaltaа. Тэгээд одоо өөрснийхээ хэрээр л одоо Улаанбаатар хотоос очиод одоо манайх гэтэл тэнд ийм бараанууд байж чинь ийм бараанууд татаж ирээл тэгээл одоо захиасаа аваад тэгээд өөрснөө материал аваад ороод ирж байгаа улсад бол тэрүүгээр нь хийгээд өгчдөг. Ийм л байдгийн. За бэлэн хувцснаас гадна говьалтайчууд өнөөдөр дотооддоо гутал үйлдвэрлэгч боломж байна. Олон жил Монгол бурайд цагаан ултай гутал хийсэн туршлагатай ойдлчид нэгдэн ажиллаж байна. За 2014 оноос эхлээд манай гутлын цех үйлдвэрийн чиглэлд орж ажиллаад одоо 2 дахь жилдээ ажиллаж байна. Манай үйлдвэр 8 ажилчтай одоогийн байдлаар ажиллаж байна. Үйлдвэрлэхээс гадна өөр ямар үйлчлэгээ үзүүлж байна? Хуучин гутал сэргээн шинэ гутлыг захиалгаар хийх тийм л юу яаж байна. Манайхан тэгээ хөдөөгүүрийн сумуудаар явж үйлчлэгээ хийдэг. Гутал засвар хөдөөгүүр явж шинэ гутлаа борлуулдаг.
ийм үйлдвэр байгаамаа. Тэгээд малчтын дулаан гутал тийм залуучуудын одоо энэ орчин үеийн гоёлын гутлыг бас энэ хүүхдүүд хийн залуучууд. Бид нар бол яг их л гоё хийж байгаа тэр юуны дулаан гутал цагаан алтай гутал хийдин да. Өргөн сонголт гутлын үйлдвэр цаашдаа үйлдвэрлэлээ өргөжүүл зэрэгэлдэх аймаг сумдаа гутлаа борлуулах төлөвлөгөөтэй. Харин ингэж ажиллахад техник технологио сайжруулах шаардлага байна. За баялагтайчдыг дэмжих жилийн хүрээнд Говь-Алтай аймгийн үйлдвэрлэл эрхлэгчдэд тулгарч байгаа энэ мэт асуудлыг шийдэхийн төлөө аймгийн удирдлагуудтай хамтран ажиллана гэдгийг баялагтайчдыг дэмжих холбооны удирдлагууд хэлж байлаа. За хөдөө орон нутагт ажлын байрны дутагдaltaй. Сургууль төгссөн залуус нутагтаа очиод ажиллая гэхэд хийх ажил хонсоо. Тэгвэл ажлын байрыг өнөөдөр хөдөөд үйлдвэрлэгчид бий болгож байна. Тухайлбал баялагтайчдыг дэмжих холбооны удирдлагуудын үйл ажиллагаатай танилцсан шаргын говь тавилгын үйлдвэр аймгийнхаа залуусыг ажилд сургаж ажлын байрыг бий болгож байна. Одоо тус үйлдвэрт 20-30 насны 7 залуу ажиллаж байна. Тэгээ энэ хэдэн залуучуудаа одоо ингээд ажил мэргэжлийн улсуудыг ажилдаа дадлагжуулж аваад өөрөө заа зөвлөөд би бас өөрөө мэргэжлийн мужаа. Тэгээ одоо эднэрийг дадлагжуулаад одоо үндсэндээ эднэртэйгээ ажиллаад 7-8 жил болж байна. Тэрнээс өмнө бол тогтоогоо нийлээд 20 жил ажилласан. Одоо энэ маань хэд маань зүгээр ирээсээ юу хийнэг нь ямар захиалга орж ирэн тэрийг ирээсээ яг л миний заасан зааврын дагуу хийчихнэ. Би дагаа хийчихнэ өөртөө лагтаад өрөөд өнгөлөөд бүх юм үйл ажиллагаагаа хийчихнэ. Миний гар оролцохоргүй сайхан хийгээд чанартай хийнэ. Онцлог байна. Одоо хамгийн гол юм хийхэд чанар л байна. Чанартаа нэг хүний хэрэгцээ шаардлага хангасан тавилга хийж явал тэгэл одоо болж байна. Тэгж л бод. Тус үйлдвэрийг үйл ажиллагааг явуулж эхэлснээс хойш Говь-Алтай аймгийн иргэд хотоос гэрийн тавилга авахаа болсон мөн хятадын тавилгыг худалдаа авах нь ч багассан талаар үйлдвэрийн дарга ярьж байлаа. За энэ бол хөдөө жижиг дунд үйлдвэрлэл хөгжиж эхнээсээ үр дүн гарч байгаагийн сайн жишээ. Говь-Алтай аймагт амжилттай ажиллаж байгаа дараагийн үйлдвэрлэл эрхлэгчийн үйл ажиллагааг баялагтайчдыг дэмжих холбоо онцлон танилцуулж байна. Таашир талхаараа алдартай энэ үйлдвэр үйл ажиллагаа явуулаад 6 жил болж байна. Эхний удаад өдөрт 10 талх үйлдвэрлэж таашир суманд борлуулдаг байсан бол аймгийн зах зээлийн эрэлтэнд тулгуурлаж үйл ажиллагаагаа өргөжүүлж чаджээ. Манай бүтээгдэхүүн манай Алтай хотын яад иргэдэд маш их таалагдаад маш их хэмжээгээр авъя гэж санал ирээд тэгээд үйлдвэрээ нааш нүүлгэж оруулж ирээд үйлдвэрлэлээ явуулж байгаа. Сумаас эхлээ тээвэрлэдэг гэсэн байхгүй. Тэгээд нөгөө эхлээл жижиг станад тэгэл том урт станаа болоо эсвэл багтгаа байвал аймгийн төв дээр орж ирсэн байна. Дайн таашир талах нарийн бовны үйлдвэрийг энэ хоёр залуугаас ажилуулдаг. Энэ жил банкнаас 60 сая төгрөгийн зээл авч аймагта багахгүй тоногдох хөрөмжийг оруулж иржээ. Үүгээрээ бүтээгдэхүүнийхээ нэр төрлийг нэмэгдүүлж ам чанараа сайжруулахаар ажиллаж байна. Хамгийн гол нь орон нутгийн иргэд эх оронд худалдаа авалт хийж үйлдвэрлэл эрхлэгчтэй дэмжих зайлшгүй шаардлага байна. Үйлдвэрчдийг дэмжснээр бол улсын одоо төрийн бодлого, одоо орон нутгийн бодлого зөв хэрэгжиж чадах юм бол ажлын байр маш их нэмэгдэнэ. Орон нутгийн одоо орлого төсөв нэмэгдэнэ. Тэр хэмжээгээр бид Монгол улстай орон нутагтаа одоо мөнгийг эргэлдүүлж тийм ээ эдийн засгаа илүү эрүүл, илүү одоо хүчрхэх тийм болох боломж харагдаж байгаа л да. Томилолт 21 нэвтрүүлгийн нэгэн шинэ дугаар Говь-Алтай болон Ховд аймгаас хүрлээд тэгэхээр эдгээр аймагуд энэ жилийг баялагтайчдыг дэмжих жил болгон зарласан байгаа. Энэ хүрээнд олон ажлуудыг хийхээр бүтээсэн байгаамаа. За дараагийн нэвтрүүлэг үзэгч та бүхэнд танай аймгаас хүрэх болно.